Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дахиад нэг бичлэг хийхсээр байтал 1 жил өнгөрсөн байна. Тэгээд бичлэг хийн гэдэг нь жоохон ер нь хэцүү санагцсан. Ер нь ямар нэгэн бичлэгийг хийчээ дараа нь ингээ харахаар дандаа энэ дээр ингэж хэлэх хэрэгтэй байсан байна ч юм уу, энэ дээр ингэж хэлдэг байж ч юм уу гээл дахиад эдит хийх гэж явсаар байгаад 1 жил өнгөрсөн байна. Тэгээд шинэ жилийн өмнөхөн нэг бичлэг оруулъя гэж бодоод ингээд зорин энэ бичлэгийг хийж байна. Энэ бичлэгийг ямар зорилготой хийж байгаа гэхээр нүүр арчилгааны бичлэг. Гэхдээ skin care биш, нүрээ хэрхэн будахаас өмнө бэлдэх вэ гэдэг бичлэг байгаа. Одоо шинжлэх болгож байгаа. Тэгээ ер нь өдөр тутамдаа одоо юу гэх юм өдөржингөө ингээд гадуур явж байгаа ирэнгүүт уул айгүй гой будаал гарахад дараа нь ингээд нүүр ингээд крем ингээд шингээгүй ч юм уу те ингээд хагараад ч юм уу эсвэл заримдаа ингээд арьсчин кремээ сайн хүлээж авахгүй ч юм уу те тийм үе зөндөө гардаг шүү дээ. Тийм болохоор яаж амархнаар хурдан skin prep хийх вэ гэдгийг та нартай хуваалцах гэж имжлэг хийж байгаамаа. Тэгээ би өмнө ч гэсэн ингээд залчуу бас нүрээ ингээд будахаар тиймэрхүү асуудлууд зөндөө гардаг байсан. Тэгээ өөрийнхөө арсыг жоох ойлгоод миний арсанд юу хэрэгтэй байна гэд тэрийг ойлгож эхэлснийхаа дараа ер нь нүрээ хэрхэн prep хийх вэ гэдгийг бас ойлгож эхэлсэн. Тэр утгаараас тэрөө нүрний будаг илүү их гой шингэж цаанаасаа тийм ийм толгор харддаг болсон гэх юм уу. Тэгээд ялангуяа би нөгөө нэг ойрд айгүй их хачаалтай байгаа болохоор ингээд нүрээр амир хэм гарсан. Тэгээд ялангуяа нүрээр гарсан байгаа үедээ нүрний одоо өрөвсөл, шарах болон батгыг хэрхэн naturally балдалд сурах вэ гэдэг ийм бичлэг гэж аамаа. Тэгээд одоо та бүхэн харж байгаатай адилхан ингээд ер нь ингээ улаалттай байгаа. Ер нь ингээ нүгээр ингээ улаалттай. Ер нь жоохон улаалттай байгаа. Тэгээ батганууд гараад арай жоохон идээд арай гайгүй болцсон байгаа. Patch гэдэг штэ тий. Scar patch ч юм уу, pimple patch ингээд зүйлх наагаад тэрийгэ тойруулаад будчих юм бол patch чинь тэгэж бас тодорхой хэмжээнд харагдахгүй өдөр тутамдаа ингээд зүгээр болох байхаа гэж хэлмээр байна. За тэгээд алын нуршилгүйгээр эхний step. За эхний step нь болохоор би ингээд нүрээ угаацсан байгаа. Нүрээ өглөө босоод би ерөнхийдөө савнгаар угаадаг зүгээр бүлээхэн өрөөний температур усаар 10 удаа ч юм уу ингээд сайн зайлаад тэгээд дараа нь ингээд сэлбитгэр ч юм уу хөнгөөр ингээд арчдаг. Ялан одоо нэг нүрний арсанд чинь ер нь бол өөрийн гэсэн одоо тийм батг гаруул тэрийг өөрөө эмчилж чадах тийм хэмжээний бактери байх хэрэгтэй. Тийм утгаараа миний арсанд ялангуяа холимог арстай би тэгээд өглөө ингээд бодохоор хитрхийн нөгөө нэг зарим газраар хураа болохоор хитрхийн хураашаад ч юм уу тэр газраар илүү батг гардаг ч юм уу эсвэл одоо буруу юм хэрэглэхээр ч юм уу эсвэл нүх бүгэлдэг ч юм уу тиймүүд хэрэглэх юм бол эсрэгээр илүү батг гардаг ч юм уу тийм өөр байдаг. Тийм болохоор өглөө зүгээр нүрээ усаар сайхан шавшаал угаачаад ер нь бол тажгүй болчихдог. За тэгээд first step нь болохоор Medicube Zero Pore Pad хэрэглэж чинь. За ингээд ялангуяа ингээд улаалттай байгаа болохоор ийм хүүтэн пада ингээд тавингууд улаалт жоохон багасч өгнө. Тэг ингээд хэдэн секунд тавина. За ингээд 2 минут ч юм уу 1 минут ч юм уу ингээд тавьчаад арчаад ялангуяа одоо нөхцөлтэй хэсгэрээ сайн харьцахад болно. За. Тэгэнгүүт ингээл арс ингээл галалзаал хэлж байгаа. Дараагийн алхам маань болохоор хоёр дахь алхам нь болохоор серум байгаа. Энэ болохоор sample serum. Биений тосыг авсан. Тэгсэн чинь sample serum дагалдуулж өгсөн байгаа.
Миний түрхдэг serum болохоор ер нь бол usually T3 модны хандтай ч юм уу тайвшруулах serum-уудыг түрхдэг. Тэгээд дууссан болохоор одоохондоо өөр serum авахга хүлээж байгаа болохоор энийг хэрэглэж байгаа. Тэгээд амар их үр нөлөөгүй ч гэсэн ер нь бол улаалтыг дарах зорилготой serum байгаа. Улаалтыг дарах кремний маань ер нь serum гэсэн. За энэ дэр ингэж түрхэд. Сүсгэж. Багш шинэ хэл. Энэ стики ер нь бол ингээд нарны тосч бай, кремч бай, серумч бай ер нь өөр төрлүүд байдаг. Арчны адилхан орттой ч гэсэн зарим нь арай илүү шингэхэн ч юм уу, зарим нь эсвэл ингээд наалддаг ч юм уу те. Тэгээд өөрт чинь ер нь аль нь илүү болж ийн гэдгийг бас өөрөө туршилт хийгээд тэрийг өөрөө олох бах. Брендээс шалтгаалж, ямар компаниас шалтгаалж ингэж өөр байдаг. Миний түрхтг нь болохоор хөвчлийн юм усрахгүй. Тэгээ наалдах нь илүү бага санагддаг. Энэ гэхдээ бол ялтчгүй ингээд ийм жоохон наалдамхай юм бэлээ. Гэхдээ зарим хүмүүс ингээд наалдамхайг илүү дээр үздэг юм бэлээ. Наалдамхайнууд нь болохоор илүү ингээд shiny болгож өгдөг гэх юм уу, гэрэлтүүлэгч ихтэй байдгийг санагддаг. Ус нь болохоор илүү ийм smooth тэгээд харагдуулдаг гэж бодоод байдیں۔ Ингээд наалтчаад айгуу наалтах юм бэл. Тэгээ яалтчгүй зарим хүмүүст яг хуу тонер бод хэрэглэхгүй тонер түрхдэг. Би ихтэй хувийн бодолтой. Гэхдээ миний болохоор нэг амар надад тийм нэг тонер хэрэгтэй биш санагдаагүй. Илүү чигшлээ тосоорч юм уу эсвэл жел кремээр өгсөн хамаагүй үр дүнтэй санагддаг. Зарим хүмүүс л яг тонероо түрхэд хураа арьстай хүмүүс ч юм уу тэр хүмүүс тонерны илүү цогт юм уу гэж надад бол санагдсан. Гэхдээ тэр нь одоо миний хувийн туршлага preference юм уу да. Тэгээ зарим илүү улаалттай өдрүүдтэй одоо жишээлбэл дүнгиж батг гараад батг нь ингээд онгоогоо тийм үү идэ гараад ч юм уу тийм үеинүүдтэй болохоор энэнийг ингээд түрхэд өгчдөг. Энэ нь болохоор aloe vera-тай адилхан энэ нөгөө Round Lab-ийн Mugwort гэдэг ийм жэлэн одоо тос ч юм уу крем ч юм уу жэлэн юу байгаа. Тэгээд нөгөө aloe vera-г ингээд захтансан үедээ ч юм уу улаасаа үедээ түрхэхээр ингээд айгүй гоё тайвшруулад өгчдөг шүү дээ. Яг тэрнтэй адилхан гэсэн үг. Ер нь бол адилхан дуу эффекттэй. Тэгээд хэрэглөхөөс өмнө хөрөгчөнд хийж агаад ч юм уу ингээд орой унтахаасаа өмнө ч юм уу ингээд 50-аад хонохоор айгүй гоё маргааш арьс айгүй гоё сэрдэг. Тэгээд ер нь улаалтыг айгүй басгаж өгдөг гэсэн үг. Өнөөдөр нэг амар төрөхгүй жохон л энэ улаалтан нэрээ ингээд тайвшруулах зорилготой хүүтэн бойл илүү гоё нүрийг өргөж бас ингээд улаалтыг авилгаж өгдөг байгаа. Тэгээ нэг их хэрэггүй. Яг орой унтахтаа бол гоё ингээд заандуу түрхэд унтчих болно. Тосны оронд хаяа ингээд арьс үнэхээр амрах хэрэгтэй үе байдаг. Skin barrier гэмтчихсэн ч юм уу нэг тиймэрхүү үе байдаг штэ. Буруу юмаа хэрэглээд арьс айгүй тийм амрах ёстой үедээ л хэрэгэлт юм одоо би. Гэтэ ер нь тэгэл өдөр тутамдаа ч гэсэн ингээд хэрэглэж болно. Надад бол айгүйх таалагдсан гэж хэлж болно. Тэгээ ойрт ингээд яалтчгүй энэ яг ингээд энд ингээд батгнууд гараад байгаа. Тэгээ ер нь гормонтой холбоотой гэсэн. Би гормоны батг амирх гардаг. Өмнө нь гайгүй болцсон байсан. Тэгээд буцаад амирх гормоны батг гараад эхэлж байгаа. Болохоор зүгээр одоо юу гэх юм ямар ч өдрөх хэлбэл тэрнгээрээ даваа талтай. Ер нь бол арьс ингээд ер нь цаанаасаа ингээд гэрэлтээд эхэлж байгааз ингээд цаанаасаа ямар ч юм зүгээр тос төрхсөн гэхэд л ингээд гэрэлтэж эхэлж байгаа. Тэгээд дараагийн ярих гэдэг тос нь болохоор Солонгосоос авч исэн Red Blemish гэ Dr. G гэд бас Солонгост нэлийн од юм бэлээ. Тэгээд амар их сайн тос зөндөө хайсан гэх юм уу зөндөө тос туршиж үзсэн. Тэгээд энийг би анх авахдаа бурууг нь аваад яг би аваагүй л дээ хүн захиад авахад бурууг нь авсан байсан. Нөгөө dry for dry skin гэд хураа арьсных гэд
бичсэн авцсан. Тэгээ би анхандаа бас тэр анзаараагүй түрхэд улам батг гараад тэгээ дараа нь яг нөгөө оригиналын одоо зүгээр туслаг ярьсныхыг олж аваад тэгээд ер нь түрхэж эхлээд нэг сар гарсан болж байгаа юм уу? Ийм дотроо ийм жели бүтцтэй ийм тос байгаа. Тэгээ энэ нь болохоор ялтчгүй ингээд батганы дараа ч юм уу батгах чи ингээд гарч ирчээ дараа нь хилинг тайвширж байгаа үед ингээд түрхээд тах юм бол нэг олон юм түрхгүйгээр эднэрээ ингээд түрхээд тах юм бол ер нь ингээд баг багаар алуу болоод сүдинг болоод эхэлт юм лээ. Бас тийм жели бүтцтэй тэгээд маш хурдан шингэдэг арьсанд. Ер нь бол тосоо жоохон шингэхийг хүлээх нь бас айгүй их чухал. Юмаа тоснуудаа түрхэж байхдаа дунд нь бас нэг жоохон поз аваад тэргээ шингэснийхэн дараагийн тосоо бас шингэх нь чухал. Яг үнэхээр яарс үед тэм цаг гардгүй шүү дээ. Тэгэхээр тэр үедээ зүгээр. Гэтэ хамгийн гол степ нь болохоор бүх юмаа түрхэж дуусчаад нэг 2 минут заавалж хүлээгээрээ. Тэгэхгүй бол ингээд арьс чинь бүх юмаа ингээд шингээж авч явах хооронд дахиад пудер ч юм уу, крем ч юм уу шууд ингээд түрхээд эхлэх юм бол сайн хүлээж авч татах шингэдэггүй байгаа. Тэгэхээр 2 минут хүлээгээд тэгэнгүүт бүх нөгөөний түрхсэн юмнуудыг арьс чи өөрөө уугаад эхлэнгүүт кремээ түрхэх юм бол айгүй хурдан гоё сууртай гарч өгдгөө гэсэн үг. За ингээд 2 минут өнгөрсөн байна. Ер нь бол бүр амар галаалт нь багасаад ингээд уусаад өгсөн байгааг та нар харж байгаа. Тэгээд нарны тосны хувьд болохоор би 3 өөр нарны тос түрхдэг. Эхнийх нь болохоор энэ доктор Албагийн UV Essence Purple гэдэг нөгөө батг гардаг хүн ялангуяа энийг ингэж түрхчих юм бол ер нь ягаад нүүр ингэж өөр өнгөтэй харагддаг гэхээр батг гараад тэгэнгүүт өрөсчөнгүүт тэр талаараа ингээ улаачингууд бусад хэрэгнээсээ илүү ингээд улаан ч юм өөр өнгөтэй харагдаад ангууд нүүр ингээд одоо тэгшгэн биш ч юм уу эсвэл ингээд адилхан өнгөтэй биш харагддаг. Одоо цоохор ч юм уу тий. Тэгэнгүүт ягаад цагааруулдаг ийм тос ялангуяа purple суурьтай түрхэж байгаа гэхээр улааны чинь харилгаад нүрийн чинь жигт ер нь өнгөтэй болно гэсэн үг. Тэгэнгүүт крем тавингууд нүр чинь ийм жигт харагданаа гэсэн үг. Тийм болохоор энийг тавьдаг. Яг энэ нь болохоор гэхдээ бас нэлийн цааруулт юм элэ. Их амирх түрхэх юм бол амирх цагаарна. Тэгээд энийг түрхдэг байгаа. Ер нь солонгос хүмүүс бас амирх түрхдэг юм лээ. Тэгээд дараагийнх нь болохоор энэ Centella-гийн Hydra water based ийм намнас байгаа. Энэ болохоор тийм нөгөө цагаан одоо ингээд каст үлдээдгүү амар хурдан шингэдэг усан суурьтай болохоор айгүй хурдан шингээл халуун болчдөг. Тийм болохоор одоо юу гэх юм амар халуун үед ч юм уу эсвэл зүгээр өдөр тутамдаа ч юм уу ингээд хальт ингээд бодолт хийхдээ төрхүүл амар тохиромжтой санагддаг. Энийг болохоор маа найз намны тустан байхад надад явуулж исэн. Энэ болохоор Япон тос гэсэн. Би сайн мэдгүй. Гэхдээ энийг одоо өдөр тутамдаа бодоод идэх хүмүүс байдаг штэ. Тэгэх юм бол энэ чигшил амар сайн өгд юм лээ. Тэгээ бас нүүрэнд амар хүн тусахгүй. Тэгээ хурдан шингэдэг. Тэгээ ингээд хичнээн тос төрхөөгүй байсан ч гэсэн яарад бүр ингээд амар хурдан явж байгаа үед энийг ганцхан төрхөө тосоо төрөхгүй байсан ч гэсэн ингээд цаанаасаа юм чигшил өгöd байдаг юм юутай юм лээ. Тэгэхээр бас тэр нь бас аягүй таалагдсан. Би болохоор өнөөдөр үнэхээр улаалтайгаа байгаа болохоор энэ цагааруулах тосоо төрхийж бодлоо. Тэгээ бас та нарт сонирхолтой байж магадгүй. Бусд нь ягаад гэвэл цагааруулахгүй зүгээр энгийн тос болохоор цагааруулдаг тосыг төрхүүл ямар харагдах вэ гэдгийг бас ингээд харуулъя гэж бодлоо. За ингээд гарныхаа хажуудалд аваад одоо жоохон төрхий харж олно. Жоохон тийм цагаан мөртлөө жоохон улаан ягаан туйтаагаад тэгээ ингээд шингээд ирэхээр улам гайг болно. Хэрвээ үнэхээр цаг зав байх юм бол ер нь түрхчээд дундаа түрхмээр байгаа бол түрхчээд нилээ нэг цаг маг байцвал хурдан гоё шингээд болчихд юм лээ. Үнэхээр цаг зав байхгүй байгаа бол жоохон түрхэл бодож болно гэсэн үг ээ. Тэгээ одоо энийг улаад гаад энэ дээр энийг басны одоо бас намын тосч гисэн арьсаа purple-ж байгаа нэг хэсэг юм болов уу гэж бодож байна. Адилхан өнгөтэй болохгүй. Руугаа түрхээд тэнгууд ингээд
Дэг төрх харангуут ингээд миний царай хүзүүнээс ингээд нэлээд өөр өгдөж байгаад өнөөд одоо яг нөгөө өвөл болсон болохоор ялцчихгүй ингээд буцаад ингээд цагаарсан. Тэгэнгүүт нөгөө нэг арай гайгүй. Гэтэ ингээд одоо юу 100 нөгөө нэг ингээд наран болцсон ч юм уу тийм юм үе дээр ингээд төрөхийн нүднээс бүр амар өөр харагддаг. Тэгэх юм бол бас хүзүүндээ бас төрчих болно. Заавал тэгэж өөр харагдуулах шаардлагагүй. Ингэж байгаа л ингээд төрөх чинь. Тэгэнгүүт хүзүү чинь ч гэсэн ингээд адилхан арай илүү цагаан болоод ирнэ гэсэн үг. Тэгэнгүүт хүзүүнээс өөр харагдахгүй гэсэн үг. Тэгээд хөлөрсөн ч гэсэн их амар гуйжаад байдаг болохоор ер нь бол тажихгүй зүгээр. За ингээд Я хөл батарчлаа. За. Гэмэрхүү. Одоо тэгмүүд ингээ улаалт хайрцангуй багсаад ирж байгааз энэ нэг улаацсан байсан. Энэ багсаад ирж байгаа зү. Нэг жоо ингэж орчих. Дараагийн алхам бол хамгийн important алхам. Тэг хүмүүс байхгүй бол аваарай гэж зөвлөмөр байна. Энэ нь болохоор минийх нөгөө нэг хугараад унцахгүй юу. Тэг энэ болохоор ийм green cover up байгаа. Энэ тэгээд би нэг солонгос авчихсан. Тэгээд юу олон хүмүүс дэдэг улаан, ногоон, цагаан гэх өнгөнүүд. Тэгээд ямар өнгөн ямар та тохиромжтой гэхээр одоо нүрний доотлыг дарах бол тий эсвэл батгаа дарах бол гээд өөр өнгөнүүд нь өөр өнгөний тохиромжтой. Миний хувьд болохоор хамгийн ихтэй өнгө нь ногоон өнгө. Тэгээд ногоон ганцаараа ин аав үлдсэн байгаа. Нөгөөдөл нь хураад унцсан болохоор унгаагаад. За тэгээ ингээд цэвэрхэн ингээд багс авч агаад энэ ногооноо ингээд жоох аваад энэ крем нь юутай тэнгүүтээ ингээд талтлаад өгнө гэсэн үг. Гараараа ч гэсэн төрхөж болно л доо. Тэгтээ кремээр багсаараа төрөх юм бол арай илүү даралт нь илүү цэвэрхэн гардаг гэж боддог. Тэгээд ингээд улаацсан байгаа хэсгүүд тэрийг дараад гээд нэг хэрэггүй жоохон яг тэгвэл ногоон өнгө нь крем болохоор амар сайн уурсаад олон одоо тавтахгүйгээр ингээд хөнгөн энэ бас ингээд батга гарсан маа ингээд тэгээд юм жоохон соригдсон байгаа. Тийм чинь ер нь жоохон өө сэвэн дээрээ гэсэн үг батгахныхаа өө сэвэн дээр арай нэг өөр өнгөтэй хэсгүүд дээрээ ч ихс байж болно. Ингээд бас тэг үнэхээр амар улаалттай байвал бас тэр улаалтаараа ингээд одоо жишээлбэл энэ жоох удлаацсан мод ингээд тэнгууд улаалтаараа бас ингээд төрхөж өгч болно. Тэнгууд ер нь бол батгай чинь нараад бас нүүрний чинь өнгийг одоо энгийн өнгөтэй чинь өөрөө чинь нүүрний өнгөтэй адилхан болгож өгнө гэсэн үг. Ногооноор үлдэхгүй. Жоох улаалтай дараад. Камерна жоох харахгүй болохоор таландаа ингээ харагдаж байгаа шиг гэдэг. Тэг эхлээд ингээ хөнгөн түрхчээд дахиад хаана нь түрхүүл болохоор ингээд өөрөөсөө дахиад хараад жоох нэмж юм тэр аясаараа нэмж болно. Тэг миний хамарны хоёроор жоох улаагаад идэв. Яа ч мэдгүй. Жохон таслаг болохоо гэдэг байх гэж бодож чинь. Тэг ингээд Ингээд шал ураа харагдаж байгаа сте. Ногоон нь ингээд дараад одоо ингээд кремийн төрхөнгүүд ногоон моёор сарагдахгүй. Ингээл зүгээр арьс чинь цэвэрхэн гоё юм шиг ингээд харагдана ер нь бол. За. тэрийг жоохон засч өгөөд хитрхи ингээд зузгаан тавьчих юм бол бас ингээд мэдэгдэн гэсэн үг. Тэгэхээр ингээд жоохон дахиад дараад өгч болно. Хитрхи зузгаан харагдаад байвал гараараа багсараа жутаагүй бол ингээд тавьчингууд цаанаас хамаагүй. За танаар би артл төрөл. Бараг ингээ гарсан ч нэг юм мэддэггүй байгаас тээ. Ер нь бол яг нэг ногоон туяа байгаа хэл та. За одоо бүгдээрээ
кремээ түрхцгээ. Энэ cushion powder Hera-гийнх. Тэгээ би болохоор 23 түрхэж чинь бэж өнгөтэй. Johnson Mall бас хэрэгжилж исэн. Тэгээ Johnson Mall болохоор өвлөөсөө илүү 100 илүү тохиромжтой санагдсан. Бас coverage нь арай жоохон бага. Тэгэхээр одоо батг гарсан үедээ ч юм уу түрхэнгүүд батхан шууд харагдаад идэг байсан. Тэгээд тийм болохоор Hera-г сонирхож үзээд тавьсан чинь ер нь бол тийм одоо амар их түрхсэн юм шиг харагддаггүй хэрнээ батгыг амар сайн басаар дарж өгдөг. Тэгээ тогтоц бас айгуу сайтай юм бэлээ гэж хэлмээр байна. Энэ миний 2 дахь баг. Ингэж дараад тэгээ XS нь ялангуяа ингэ шинэ болохоор амар их гарч ирдэг. Тэгэнгүүт энэ дээрээ жоохон ингэ дараад ингэ тэгэнгүүтээ тогшоод яхан давар явуулаад бүхний харж байгаатай адилхан одоо энэ будааг үсэг энэ будцсан байгаа хэсэг илүү хэмжээгт өнгөтэй тэгээ цаанаас сайн гэрэлтэн тэгтээ бас батгаа ингэ сайн дарцсан байгаа. Одоо би нөгөө талаар харуулъя. Нөгөө нэг камерныхаа толонд яг сайн харж чадахгүй болохоор тал руу гарч байгаа. Одоо тий өдний доорх. Энэ дээрх эхлээд ингээд нөгөө нэг cushion powder-ийн кремүүдийг ингээд түрхэхээр жоохон нураад идэг талтай айгүйх гарч ирдэг болохоор тэрийг ингээд сайн дарж агаад тэгээ үлдэгдлэр нь дахиад дээрэс нь ингээд тавьж болно. Гэтэ энэ яалтчгүй нөгөө нэг бас хөрхөн natural хэрнээ дузаан гардаг болохоор заавал тэг шаардлагагүй. Ер нь бол ингээд сайн шингээхийн тулд сайн ингээд жоохон хүчтэй ингээд дараад тавьд болно. Тэгээ ингээд үлдэгдлийн чиглэл болгохын тулд сайн ингээд дараад хүс рүүгээ ингээд жоохон тавиад хамгийн хоёр талтай ингээд гараад идэх нь. За ингээд иймэрхүү байна. Тэгээ ойртоо тарах юм бол баг зэрэг батг мэдэгдэж байгаа боловч хүн нэг амар ойрт бол харахгүй л үтэй тий. Холоос олон ингээд гялалцсан юм шиг харстай. За ингээд жоохон шингэн хүлээх хэрэгтэй. Дараагийн будалтайгаас өмнө нүүр чинь хүлээж авах хугацаа өгөх хэрэгтэй. Заримдаа үнэхээр ядраад ч юм уу сайн унтчихтаагүй өдрүүд олон өдөр ажилтаа ч юм уу тийм бах юм бол дараа нь мистер бас ингээд цацаад бишээ sorry. Програм харуулж байна. Энэ мистерээ усан мистер ч юм уу цацаад сивэд тэнгүүт ер нь бол крем ч бай, cushion ч бай устай холдохороо нүрэнд чи илүү сайн шингэж өгдөг. Ус жоохон ингээд оруулаад өгөх юм бол тэгээ жоохон хүлээчих юм бол улам ингээд нүрэнд шингэж өгнө гэсэн үг. Ингээд заримдаа ингээд кремэд түрхчээд ингээд унтцдаг үе байдаг штэ. Одоо цаг болоогүй ч юм уу тэгжээс үе мэдгүй байгаа хальтай хүн болгонд тэг намайг бас ингээд хаяа ингээд хальт нэг 5 минут ч юм уу өдөр амраагаад босоод ирэхээр крем ингээд амар гой шингэсэн шаргадаад байдаг штэ. Тэр болохоор нөгөө нэг биений чинь хөлстэй одоо нүрэлүү чинь шингээд ер нь бол ус холилдохоор тийм одоо шингэсэн юм шиг цаанаас чинь түүний арьс чинь юм шиг бас харагддаг. Удаа зөндөө байгаа. Тэгэхээр бас усаар ингээ мистерээ бэхлээд ингээд шингээгээд өгөх юм бол бас нүртэй чинь илүү гой тогтсноо крем. Тэгээд би жоохон шингэн хүлээгээд тэгээд дараагийн алхам бай. Ер нь ингээд шингэчлээ. Одоо дараагийн гэтээ ер нь бол шүү дээ. Би бол их амар тийм сайн нүрээ буддаг хүн бол биш. Ер нь хэцүү дээ. Тэгтээ яг өөрийнхөө хэмжээнд жоохон enhance-игээд ер нь жоохон өөртөө тохирсон дуу бодолтыг олох гэж хичээж байгаа. Тэгээд ер нь бол яг уу их сайн биш, их муу биш. За
Тэгээд яг бас ингээд ийм бичлэг хийж байгаа дээрээ нүрээ хальбардаад үзүүлье. Энэ зүгээр миний үдсмийн бодолд. Тэгэл иймэрхүү бодол тэгэл газар алхаал явж идэм да. Энэ болохоор этюдийн сүдэр өсгөгч юм уу гэх юм уу монголоор. Ингээд харандаа шиг айгүй хэрэглээд амархан. Ингээл яг зураал явцдаг болохоор тэгээд тийм амар нөгөө нэг бараан биш. Тийм болохоор алдаа гаргасан ч гэсэн юм харагддаггүй гэх юм уу. Уртан шингэдэг. Тэгээ хамраа өндөрлөё. Ер нь бол энэ хоёроо ингээд сайн зургаад. Тэгээ ингээд камеранд харж бас ингэж яах гэж хэцүү байна. Ингээд доошоо явуулаад. Тэгээ энэ хоёроо ингээд бие гаргаж өгөөд бундаас болохын тулд ингээд энэ хамрын хажуу тишээгээ гацраа жоохон багасгахын тулд ингээд чигээрээ тэгээ бас ингээд би ийм зүрхэн хэлбэртэй баг. Нүүр зүрхэн хэлбэр биш. Үс зүрхэн хэлбэртэй. Тэгээ нүүр жоохон бөөрөнгийн зүрэн дөө. Тэгэхээр ингэж хуваахаар миний энэ ингээд амар их харагдаад энэ ингээд баг харагдаад байхгүй юу? Тэгээ тийм улмаас би ингээд жижиг үсээ ингээд тайрсан байгаа. Энийг ингээд жоохон нуугаад тэгшгэн зараа дарагдах юм бол гэх юм. Яна. Хорчлаа. Тэт бацгаачлаа. Дуудах гэсэн байл. Тэгтээ угаасаа амар жижиг үлдчихэж. Тэгээ нэг ингээд савцсан ч юм уучлаа. Тэгээ энийг ингээд би ингээд жоохон кул шийдэн орлож өнгөд өсний араар очих бас ингэдэг гэх юм. Жоо сайн дуусгач. Бас угарчлаа. За тэгээд заримдаа ингээд нүүр жоохон хавтаад өглөө босон гут ингээд ийм болцсон байх юм бол илүү шийдэн гаргаж өгөхгүйд энэ милки ийм хайл бас сүдэрлэгч нэг ингэж явж байгаа. Ингээд гаргаж ирж байгаа. Ямар гарч ирдэг юм. Ингэж яваад нэгээ давхарлаж болно. Тэнгүүд илүү тод бас энэгээр ингээд илүү сүтэрч болно. За тэгээ багсаа авч байгаа. Багсаа авч байгаа. Аргашаа. Дандаа аргашаа. Сайн шингээхтэй. Ингээд. Ялцчгүй монгол хүмүүсийн нэг онцлог нь шанаа газар идэх шүү дээ. Тэгэхээр тэр юунаас хамаараад би бол ийм V-line дуртай. Тэгэхээр V-line дээр илүү анхаарч өгөөд шагаа явуулаад гингүүд ийм байна. За арай жижиг махс авч байгаа. Хамарны хаяог шингээж өгье. Чого татчих амар шингээж.
Хөмсгөө бодъё. Хөмсгний харандаа бас цаа орондоо орнодог амар хэцүү мэлээ. Зарим нэг амар хурдан хатдаг, сайн гардггүй, эсвэл хитрхий гараад ингээд сайн шингэдэггүй ч юм уу. Тэгээд хайж би энийг сонгосон байгаа. Speedy Skinny Brow гэдэг энэ солонгос бас peri гэдэг солонгос хот бас амар хэрэгтэй юм лээ. Амар гоё юм зөөлхөн гардаг, хурдан шингэн. Амар нарийнхан болохоор айгуу гоё. Тэгээ миний хөмсг энэ доогороо жоохон бага ургалттай. Энэ дундуура бага ургалттай байгаад. Тэгэхээр энийгээ жоохон уртлаараа биш, зөвхөн ингээд дундуура ингээд жоохон санаатай байж байгаа. Тэгшгэн болоо. Хөмсгөө жоохон бас тасах болсон байна. Жоохон хамаагүй ургаад байна. Ингээд ер нь хүмүүсийг жоохон урт зурх тусмаа нүүр ийм пропорtion сай тарагддаг юм байлээ. Ер нь бол нь штэ тий. Ямар нүртэй байх нь хамаагүй. Хэрхэн нүрээ пропорtionтэй болгох вэ гэдгээс хамаарат хүний зөв царайнаас хамаарат ер нь бол илүү ийм хөөрхөн илүү гоё болж өгдөг юм байлээ. Тэгэхээр будалдаа бас яг ингээд сайн сурах нь бас чухал юм шиг байлээ л дээ. Би ингээд гараад Монголд очихороо тийм сургалтын зуйдгаа нүрээ яаж хэрхэн зөв бодож сурах вэ? Хаана гэрэл сүдрээ яг зөв тавих вэ гэдэг юм уу те. Тэгээд сураач жоохон бодоод сурчих юм бол яг нэг л будалтыг одоо яг төөртө тохирдог будалтаа хийгээ сурчих юм бол их алдахгүй юм шиг байна. Чиг шиг. Тэгээ ингээд жоохон уусгаад ингээд жоохон галзуурах шиг юмсаг. Жоохон дотоод байна. Ингээд жоохон тэгшин болоод гэж байгаа. За энийг ингээд бодчихлаа. Ингээд нөгөө personal color бас мэдмээр л байгаа. Гэтэ би сайн мэдэхгүй л дээ. Тийм personal color хийдэг газар энэ байхгүй. Тэгэхээр заавал Монгол юм уу Солонгос явж хийх байх. Тэгээ ер нь бол плаш төрхтэй би ингээд хитрхи угаасаа нөгөө нэг цаанаасаа улаантгын хүн болохоор хитрхи тод плаш төрхчээр ингээд улаа заримдаа ингээд халууцаад ч юм уу нөхцөл байдлаас халаад хүмүүс ингээд хацраараа улаадаг штеп би бас тийм байдаг. Тэгээ тэнгууд хитрхи тод плаш төрхчих юм бол хацранжуулаад плашинжуулаагаад нэг тийм too much хайдаг. Тэгэхээр ер нь бол нэг тод өнгийн плаш төрхтөргөө. Ер нь плаш аут ч байдгүй л дээ. Би болохоор зүгээр ингээд уруулын бодгонуудаасаа ингээд жоохон төрчдөг плашны оронд. Одоо энэ болохоор ийм өнгө байна. Тийм жоохон subtle peachy, жоохон warm tone юм уу да. Дулаахан өнгө гэх юм уу? Үгүй юм болов мэдгүй. Тэгээ ер нь бол хүмүүс энэчний төрх гэдэг хүмүүс заримдаа энэчний төрхтэй, заримдаа энэчний төрхтэй. Тэгэл ер нь энэчний төрхтэй ч хүмүүс аа, энэчний төрхтэй ч хүмүүс. Тэгэл хүний нүүрний онцлогоос шалтгаалж хаана төрх өөртөө мэддэг болох л та. Би болохоор эсвэл ингэж төрхтэй. Яг лишид төрхөнгүүт арай нэг тийм нүд арай гэрэлтэж харагддаг юм уу? Нүд рүүгээ уусаад ирж байгаа юм шиг нэг тийм арай natural. Яг үр уусаа нэнгэр улаадаг болохоор заавал энэ төрөхгүй байсан ч тэгэл өдрөөр явхад ингэж улаацал байдаг болохоор заавал энэ төрөх шаардлагагүй. Тэгэхээр миний хувьд болохоор ингээд гурав ингээд төрчихсөн илүү ингээд хамран дээр төрөхгүй бас. Хамран дээр төрөх яагаад ч юм их тийм цохоод идэв санагдав. Тэнгүүд ингээд жоохон нүд өөгдөө нэг тийм дулаахан нэрэг гэдэг юм шиг харагдаад байгаа. Би эсвэл гэж бодсон болоо гэж. Тэгтээ тэгээд өөрийгөө гоё харж харагдсан гээд тэгэхэд тэгэл өөрөө угаасаа гоё харагддаг юм дөө. Өөртөө итгэчихэд л болоо. Их олон юм хэрэггүй гэж. Иймэрхүү байна. Өдөр тутмдаа нэг амар тэмдэрхэд идэггүй. Орой марнаас гарахтаа ч юм уу юм нэгэндээ явахтаа өнөр зориулж тэмдэрхдэг болохоос нэг амар төрөд идэггүй.
Заримдаа яг ингээд зүгээр гэхдээ тэн өрхтөж нэг амар тийм сайн өрхтгөө болохоор зүгээр л bor shadow тэгээд ер нь glitter амар ашигладаг. Нүдээ ингээд sparkle авахын тулд тэгээд тийм ашигладаг. Тэгээд одоо өнөөдөр түр өдөрсмэн бодол хийж байгаа болохоор зүгээр eyeliner тавиал, mascara тавиал нүдээ бол болгох ч гэж бодлоо. Тэгээд ингээд би eyeliner ер нь яаж тавьбал хамгийн гайхалтай вэ гэж ер нь бодсон л доо. Тэгээд ер нь бол нэг амар уурт бол хэрэггүй юм л надаа. Нүдний угаасаа ингээд цохилгооны хувьд гэх юм уу. Тэгэхээр ингээд жижигэн гэхдээ жоохон дээшээ өргөцсөн байх юм бол нүд доошоо биш арай жоохон дээшээ харагдах юм болов уу гэж бодсон. Тэгээ ер нь бол нэг урт биш. Зүгээр ингээд жижигэн wing eyeliner тавьдаг. За гэтээ би ингээд одоо eyeliner тавьж байгаа болохоор аюулгүй их ойртох шаардлагатай болчиход байна. Тэгэхээр би ингээд зүгээр толон дээрээ eyeliner тавих гэж үзье. Зүгээр юм ингээ. Би тэгээд шивс тагаа eyeliner-ын уртураа артлаараа байхгүй зүгээр уртлаараа шивс тавилсан ч аюу амархан амар юм ингээл харагдчихлээдэг. Тэгэхээр ер нь цаг хэмнээ аюу тажгүй мэлээ шивс хэлчихээр. Заавал артлаа хэлэх шаардлагагүй. Тэгээд ингээ уртлаа зүгээр шивүүлчих аюу гоё юм бэл. За, нэг юмрхүү. Них олон юм. Гүү. Би тэгээд gel liner жоохон тавьж чаддгүй. Тэгэхээр юм үзэг шиг liner айгуу тааж санагддаг. Энэ бас тооны малгаас авсан байна. Тооны мал Монголд хатаасан байна. Зүгээр black gel гээд. Тэгээд нэг юм зүйл нь болохоор миний ингээд нүд амар хөлөрдөг. Ер нь бол өдөр явахад ингээд нүд хөлрөөл маскара ч унаал, eyeliner ч унаал, нүдний eyeshadow төрөхөөр тэр нь ч ингээд унаал. Ер нь амар хөлөрдөг нүдтэй. Тийм болохоор нөгөө eyeliner ч авгаагүй. Гэхдээ ингээд ялангуяа маскара амар тогтдгоо. Дангал доошоо данаа унцдаг. Тэгээд ер нь waterproof маскара ч гэсэн ер нь амар ундаг. Тэгээд энийг авсан Etude Curl Fix гэдэг энэ тэгэхээр waterproof. Тэг ингээд арилгыг гээд хөнгөт арилдаггүй. Тэг зөвхөн ингээд oil-оор ингэж угааж ижил арилдаг. Эсвэл waterproof mascara remover гэдэг тийм төрхүүл арилна. Гэт ер нь бол oil-оор л хамгийн сайн арилдаг. Амар арилдаггүй. Ундаггүй амар гоё. Тэг хамгийн гоё зүйл нь нүдийг ингээд цамаас ингээд багцлаад байдгүй. Оролт нь ийм болохоор айгуу гоё. Тэ та бүгд харилцгаая. Нарта. Вау. Самус жоохон уналтын байдалтай байна одоохондоо. Ерөөс самус амар уунж ургадаг юм бэлээ. Өмнө самус хэлдэг байж байгаад ерөөс тэслэх болсон. Тэг ер нь бол ингээл заримдаа унаал, заримдаа амар урт болчихно. Заримдаа бутаж унаал. Уус тийм юутай юм шиг л. Опси, хүрчлээ. Энд орох гэж бас ингэ гэж жоохон хэцүү яалаа. Энд шийдэж. Тэгээ жоохон хатаад ирэхээр нь биш гэд эргүүлчихнэ. Эргүүлэхээр бүр ингэ самс улам гоё болт юм байлээ. Ер нь бол ягаад өмнө эргүүлдэг байснаа би ерөөсөө. Тийм баг. Зя, яа явлаа. Одоо ингэ юм л мартчих. Бас тайхан марччих. Тэгтээ яг нөгөө нэг заримдаа нөхцөлт багтаа өдрүүд өгдөг, заримдаа нөхцөлт ихтэй өдрүүд өгдөг. Гадаа байгаа уур амьсгалаас ахуулаад гэрийн одоо чигшэлттэй хэрэг халуун байна. Тэрнээс хамбуулаад
яаж унтсаж хамруулаа нөхцөлд айгүй хөөргөр байдаг. Тэгэхээр би энэ нөхцөлийн насыг босрохдаг. Энэ бүр айгүй сайн. Нөхцөлийн нас амар олон төрчихсэн. Зарим нь бас ингээд шингэх муудтай байдаг. Тэгтээ энэ benefit-ийн pore-ийг бол багасаа ер нь төрсөн. Тэр нь амар сайн ингээд газ байхгүй болгодог. Тэгээ сайн шингэцтэй. Яа одоо сарамсаа. Wow. Wow. Ийм бай дэш болж чад. Нүд ингээ онгоохот. Тэгээд дараагийн одоо тэгэл арга баг дуусчлаа. Тэгээд юу уруулаа өнгөлий. Уруулаа бас нэг тод өнгөөр боддуруу. Тэгээд энэ lip maximizer байгаа. Theory Alchemic lip maximizer ер нь болно. Цаагаа ингээд өнгөхгөөс нь түрхэд орой морой гарах гэж байгаа бол уруулаа хүрээлээд тэгээ ингээ хүрээлж өнгөтэй жоохон ингээд тарааж өгөөд тэгээд хөл илээд уруулж ингээд тодорч гарч ирнэ гэсэн үг. Яг өнөөдөр өдөртний бодол болохоор зүгээр ингээд яачлаа. Тэгээд жоохон sparkle хэмжээ гэвэл энэ Bobbi Brown-ийн ийм энэ хоёр өнгө байгаа. Энэ зүгээр ингээд цайвар бордоо сав. Гэтэ аим нэмгэн ширхтээ болохоор бараг харагдахгүй. Гэтэ ингээ хальт ингээ наар ч юм уу те ингээд гэрэл мэрэл тавих юм бол хальт харагдана. Ингээ зүгээр ингээл тараад өгч. Тэнгүү жоох нүд чинь гэрэлтэл тэг энэ хоёр үзүүртэй бол тогшоод нэг их биш. Хоёртой тэнгүүд хамарчин хараа надаас гарч ирнэ гэсэн үг. Ингээ бараг болчлаа. Тэгээ нэг зүйл. Энэ fresh powder setting. Энэ болохоор ингээд мунтаг биш. Ийм хатуу. Ингээд хатуу. Ингээ бараг гарч ирэхгүй. Гэхдээ шүү дээ. Одоо нэг хитрхи ойл додох юм бол ялан гадуур явж хат амар сайн. Би ингээ баян хөлөрдөг болохоор ингээд юу байхгүйснүүдэрээ гэлзүүлээд марггүй байгаа гэснүүдэрээ ингээд нүдээ бэхжүүлэх юм бол эсвэл нүрийнхэн бодгийг тэг өдөржингөө нүрийн хэрэгтэй явж байгаа бол бэхжүүлэх юм бол ингээд бэхжүүлээрээ аюу сайн бэлчдэг нүрийн бөчл тавьж өгөөд тэгээ болоо өнөөдөр би тавихгүй байгаа тэгвэл нэг удаан газар явахгүй учраас гэл гэлцсэн юм. Энийг тавихаар жоохон гэлцсэн багсч өгдөг гэх юм уу? Гэлцсэн багтай. Тэгэл нүдрийн бодолт ингээд юм матч. Ингээд өнөөдрийн мэдлэлтийг талан сойрхож утсан та бүхэн байлаа. Тэгээ шинэ оноо гэр бүлтэйгээ хайртай хүмүүстэйгээ сайхан ухтаарай. Тэгээд